Америкт ирсэн сэтгэгдлээсээ хуваалцаач Эрдэнэ хоёроо. За. За, өнөөдөр чинь 2025 оны 4 сарын 24-ний өдөр байна. За, Америкийн Нэгдсэн Улсын Невада мужид Лас Вегас хотод ирсэн одоо группээрээ сууж байна. Сайхан байна. За, бидний зорилго бол ерөнхийдөө Business Play бас бизнес хийж байгаа жижиг дунд үйлдвэрүүдийг хийж байгаа. Одоо эхнэртэйгээ явж байгаа. Манай эхнэр бас тэрийг хэрхэн яаж энэ зах зээлд гаргах уу? Энд ямар боломж байна? Тэ? Тэр жишээ авах тийм зүйлээр ирсэн байгаа. Гоё байна. Сайхан байна арай. That we would love to visit City Hall. Thank you. За, дараагийнх нь ганц шууд ингээд арай энийг гарчаа. Яа, тэгээд өөрийгөө эхнэр хэлдэг ийш хараад бас хэлэхгүй байгаа. Ганц зүгээр байна. За, окей. Бүх хүмүүс сэтгэгдлээ хэлж байгаа юм шүү. Би одоо тэгээд Би одоо Зөөр ингээд барьж байгаа л ярьж байна. Сэтгэл өндөр байна. Зүгээр аймар нөгөө олон юмны тал нэгдэж байгаа юм шиг мэдрэмж төрж байна. Тэгээд бас аймар гоё туршлага авах болж үлдэх байхаа бүрдэн маш их баяртай байна. Address I sent you here. Тэгэхээр гоё байна. За. За, Тамираа. За, миний хувьд ч гэсэн бас Америк анх удаа, тэгээд яг ингээд орчинд нь ирээд, тэгээ бас нөгөө хувийнхаа бизнесийг яг бодож явдаг зүйлээ бас жоохон томруулахад боломж байдаг юм болоо гэж бас өөртөө бодож тунхагласан гоё цаг хугацаа өнгөрч байна. Баярлалаа. За, Амраах. За. Асаалтайгаа. За, өөрийнхөө мөрөөдлийг биелүүлээ Америкийг ер нь зорьё үзье гэж бодож байсан. Тэр мөрөөдөл маань биелээд энэ Лас Вегаст ирсэн сууж байна. Эхний өдрөө ирээд одоо үргэлжилсэн 7 5 хоног энэ хугацаанд их юм үзээд нэлээн туршлага хуримтлуулаад үлдсэн гэж бодож байна. За, баярлалаа. За, баярлалаа. Ингээд Вегаст ирээд сэтгэгдэл бол маш их өндөр байна. Тэгээ ямар нэг тийм кинонд тоглож байгаа юм, кинонд орсон юм шиг тийм мэдрэмж төрлөө. Өнөөдөр ямар ч байсан тэгээд сургалт аваад бол сэтгэгдэл маш их өндөр байна. Зөндөө их мэдээлэлтэй боллоо. Тэгээд баярлалаа. Та бүхэнтэй хамтаа хэлж байгаадаа маш их баяртай байна. За, Цэги. За, анх удаа Америкт ирж байна. Мөрөөдлөө биелүүллээ. Сургалт бас аягүй гоё санагдлаа. Мөрөөдөл ойрхон юм шиг санагдаад шүү. Баярлалаа. За. Наа наа гэмээр шид.